schudek, dużo chłodza skupi. Harba asadzu z do kuchni miasto. Ja trochę nie zrych, ale mieć chybą uderchastu. Oto popin, ja tu nim dyty tu tasce. Ukaza tane na magety, kuli to na zasce. Ente chłodki posu i znajdę w zala czasce. Kiedy twicie chłodz schudek, duch nie raz na sce. Duch nie raz na sce. Aha, oto хайса бүхний цохныг хүсэл батгүй л байна. Орсон хатан амьдрах гэж зүг үгтэй бува. Тэсэрэл бара мохтой бид бид бүхээр хасвар. Баян ядууд үл хийж байх их би нүдтэй хасвар. Сабыш, сабыш, энэ бүхний тусхая. Энэ бүхний хийхнес нь сайн сайхан тусхая. Ядуу ядуу, тэсэрэл даяах тахша тулхах биш. Чи намар сайхан, би жоохон биш. Өнөө маргааш нүгködөр, энэ чих амьдрал биш. Бурхан бидний амьдралыг санаалтан зарим нь төрний цаа. Амьдрал сайхан болж байна уу? Энэ мөсөд ахлын хараа. Би амтлах жоохтой. Зарим нь хөхи өрөвдөлтэй. Хүмүүсээр би нөгөөгүй амдилда. Омой бүдэж чадж индиж байж үлдэвч. Савндрах вэ. Байя тут яхаггүй дүүдч хүм. Эм хайрам бэн та гихтэй амтлах юм. Хөхи ятуу би хайрлах хэрэгтэй дүү богцсон. Ятуу зааж миний хатад ди нэмдэрч огцсон. Ядар жасны сухтаагүй омогцо. Ясан зөрсөж болохгүй хуу зайн хонцо. Ягаад та нар намаа гүргэж хөмбөстүүдэр хард хийвэ? Би та нартай байдал хэн хүн шүү дээ. Ард миний дормсоо гадуурхсоо дарамтлаа. Мутосоо би хүмүүдөө өгөн болохор ядан хамаагүй дурлах хэрэгтэй мэд үү. Өхийг гүсдэг чаддгүй ма. Энэ амьдрал яриаг хүм ах хэлбэр ярвар байж чууд. Би тэрэ найн хүм ах хаяг хүм ах гэхдээ ядуу би хүн чандра хаяг хүм ах. Баяа то амдилаасаа энэ насан таах хэсэл зархаж чадахгүй угаасаа баяа то чиш бэ биш вэ баяа то чиш бэ биш вэ өнгө төрх хэсэлж байж чвэ баян чи ядан би юу Акрама хосын яг туух юусын мина зүнтөө би ясан дээрээ бүгд утгаж мөнгөдөө биш хүнтэй би багтаа болсон биш болсон байхдаа бас хоосон биш багшиг миний ядрахад удаахан гэр олсон биш аав чи миний ядарч ядарч жоохныг сайн тайлх айлхи чадвал үтгэж үтгэж хэлэх юм хаан ицэн хоолоо татаг үнсэх хоцон татдаг хараагүй их чадвал байгаа шүү таруу сний манаагүй